боломж муу олон хүүхэд цоочтой хаалган гэж цаана үлдэж байгаа энэ цаг үед хувьцааны ноогтлал ашиг бэлэн мөнгө хэлбэрээр иргэдэд тараахан буруу за харин дутагдaltaй байгаа сургууль цэцэрлэгийн бүтээн байгуулалтад зарцуулсан бол амьдралд илүү нэмэртэй болох байлаа гэдгийг иргэд болон эдийн засагчид хэлж байна. Эрдэнэс тавталгын хувьцаа компани 2020 оны 4 сарын 24-ний өдөр хувьцаа эзэмшигчдэд ноогтлал ашиг алах шийдвэр гаргасан. Энэ шийдвэрийн хүрээнд 2020 оны 8-р сарын 31-ний өдрөхөд үндсаасны данс нийлгэсэн 839,525 иргэний 1072 хувьцааны ноогтлал ашиг өнгөрсөн 7 өнөخت дансанд нь орсон. Тэгвэл хувьцааны ноогтлал ашиг авсан иргэдийн зарим нь хувьцааны ноогтлал ашиг төдийлөн үр ашигтай бус зүйл зарцуулагдаад дууссан. Хэрэв нэн шаардлагатай байгаа сургууль цэцэрлэгийн бүтээн байгуулалтад зарцуулсан бол илүү хэрэгтэй ахсан гэдгийг онцолж байна. Тэгээд 80,000 зарим нэг нь 60,000 төгрөг авч байгаа шүү дээ. Заримд нь бүр их ер нь голцоо доотлол нь 60. Тэгээд тэрнээс дээш нэг 80-тай л юм байлаа шүү дээ. Тэгээд тэр мөнгө нь одоо амьдралд ерөөсөө хүрэлцэхгүй шүү дээ. Тийм учраас харин зүгээр нэгдсэн журмаар нийт одоо цэцэрлэгч юм уу, сургуульч юм уу, одоо ард түмэнд хэрэгтэй одоо юу тий байна. Тэрэнд нь зориулах хэрэгтэй байна гэж би бодож байгаа шүү дээ. Тэгээд сая чинь 69,000 төгрөглөө. Тий, 69,000 төгрөг авсан шүү дээ. Данс орсон л байна л да. Яг үнэхээр хүлцээтэй яг тэр сургууль цэцэрлэг хүрэлцэхгүйгээр тэр тиймэрхүү юм зориулвал бас л нэмэртэй л багт. Энэ содорны 69,000 төгрөг аваад тэрийг одоо зарим нэг ямар ч юм одоо ашигтай ус юм зарцуулах гэж шүү дээ. А өмнө нь нөгөө оюутан багтаа хуцаагаараа сурсан байсан. За тэг үлдэгдэл нэг жогоон байсан. Тэр нь бол орон гэсэн дэдл ирсэн. А хоёрдугаар талаараа ер нь бол бас агаар өрөөд дуусгаар жоох хэцүүлээдэг л да тий. Тэр бүгд нийтд нь юм болгсон нэр байхаар л гэж би бодож байгаа. Тэр ч тарайхан орон гэдэг нь миний хувьд бол цэцэрлэг бол хамгийн чухал зүйл шүү дээ. Монголд бол тэгэхээр ер нь цэцэрлэг яаж гарсан зөв юм бололж утдаг шүү дээ. Мэдээж 60,000 төгрөг гэдэг чинь яг хо хэрэгцээтэй үнэтэй хэрэгцээтэй байх л да. Яг хо тийм гэхдээ нийтийн юг бодох юм бол тэр сургууль цэцэрлэг барих ч юм уу тийм юмдаа хөрөнгө оруулах илүү л дээр болов гэж би бодож байгаа шүү дээ. Өөрөө зүгээс л тийм. Зарим эдийн засагчдын хувьд ч иргэдтэй ажилхан байр суурь байгаагаа илэрхийлж байна. Учир нь 1700-ийн ноогтлал ашиг тараахад нийт 179 тэрбум 830,000 төгрөгийн санхүүжилтийг зарцуулсан байна. Энэ мөнгөөр сургууль цэцэрлэгийн бүтээн байгуулалтын ажил хийсэн бол хаалта хаалганы цан улд хүүхдүүдийн тоо хангалттай цөөрх байсан гэлээ. Ер нь бол одоо эдийн засаг хүнд байгаа үед ялангуяа коронавитой холбогдуулаад хувь хүмүүсийн хувьд орлого ашиг ер нь бол буурсан юм байдалтай байгаа шүү дээ. Тэгэхээр аливаа нэмэлт орлого бол чухал. А гэхдээ бид нэр баян олон жил ярьсаар ирсэн. Ялангуяа эдийн засагчид өөрсдийн судалгаа шинжилгээнд дэр үзлээд юу хэлдэг вэ гэхээр хавтгаарсан халамжийн бодлого бол зүйтэй зүйл биш гэд. Яг үүнтэй адилхан одоогийн олгож байгаа 89,000-ад хүргэн ер нь бол тухайн айлд бол хангалттай бөгөөд байнгын доктортой орлого биш шүү дээ нэг удаагийн. Тийм учраас яг энэ төрийн өмчит компанийн хувьцааныхаа ноогтлал ашигыг авах нь бол зөв. Гэхдээ тэр хэр өгөөчтэй вэ? Ямар дүнтэй вэ? Хэр тогтмолын гэдэг бас маш чухал ахгүй. Тэгэхээр альва асуудлыг авч үзэхдээ бүх төрлийн өнцгүүдийг авч үзэх ёстой. Тэгээ энэ удаад бол магадгүй одоо яг тулгамдсан хэрэгцээтэй байгаа олон үр хөвгттэй ч юм уу, орлогын хэмжээ нь багассан, ажилгүйдэл нэрвэгцсэн ч гэдэг юм уу, ийм айлуудаа илүү харж үзээд бусад ноогтлал ашигыг бол илүү одоо улсын төсөв төлрүүлэх замаар хүүхд тасраа хамгаалагч гэдэг юм уу, сургууль цэцэрлэг барих байгуулагч гэдэг юм уу, ийм илүү эдийн засгийн болон хөрөнгө оруулалтын өгөөж нь өндөр ийм төслүүдэд оруулах хэрэгцээ байсан гэж маа. Өнөөдрийн байдлаар үнд цаасны данстаа 857,491 иргэм 1,702 хувьцааны ноогтлал ашиг гар дээр аваад байгаа маа. Эрдэнэс тавталгын хувьцаат компаниас ноогтлал ашигыг тараахдаа 1,702 хувьцааны 1 хувьцааны мөнгийг 90 төгрөг байхаар тооцсон бөгөөд татварын хуулийн дагуу 10% татвар авч иргэдийн гар дээр очих 1 хувьцаа нь 81 төгрөг болсон юм аа. Ингэснээр 1,702 хувьцаатай иргэд 86,832 төгрөгийн ноогтлал ашигыг авчээ.